Танд айдоны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдоны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдоны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагтаа болон дэлхийн өнцөг бүлэн бүрт суугаа хамтдаа дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүүн чулуу. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543-311-1451 тэг 507-825-4422 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэл лавлаарай. Айдуны мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Эхэн сонсогчдоо яг одоо бид бүхний мэдчилгээ хүрэхэд бэлэн болоод байна. Укусын Стамбулд тоцсоогоо. Охин Цэрэн Пүрвээс нь ээж бац өгтөй тандаа би чинь хязгааргүй хайртай шүү гэж айдууны мэдчилгээ хүргэсэн бид бүхэн уламжлахад бэлэн болоод байна. Ингээд. Сайн байна уу? Туркулсын нийслэл Стамбул хотоос Ай Монгол радиогоос ярьж байна. Та сайхан надж байна уу? Сайхан баярлаж байна. За тэгээд таны охин танд манай радиогоор дамжуулан айдууны цэнхэр алыг өргөн дэвшүүлж байна. Хорвоод ганцхан ээжтэй хамгаас илүү хайртай шүү гэд дуун цэнхэр адаг өргөсөн байна. Та мэнчилгээгээ хүлээ аван сонсороо. Цэрэн Пүрвээс ээж бац өгтөө өргөсөн мэдчилгээ хүрч байна. За та мэдчилгээгээ хүлээ аван сонсороо. Яг одоо Турк улсын Стамбул хотоос Цэрэн Пүрөв ихчээс маань ээж бац өгтөө зориулсан мэдчилгээ хүрч байна.
Байна уу? Байна. За баярлалаа мэдөө. За та мэдчилгээг хүлээн аван сонслоо. Сэтгэлд ямар байна? Оо, сайхан байна. Ахын цагаас ч жоо гэж үсвэн байна. За. Та нар баярлалаа. Яг одоо би. За баярлалаа. Яг одоо та бүхэн дэлхийн онцлог бүлэмээс мянган мянган сонсогч сонсож байгаа. Нийт монголчуудаа хандаад баяр наадмын мэдчилгээ төвшүүлэхгүй юу та? За тэгье юу. За монгол хүмүүс Зя ингээд Ай Монгол радиогоор Стамбул хотод суугаа охин Цэрэн Пүрвэлсэн Улаанбаатар хотод суугаа ээж Бац Хүтэй өргөсөн. Энэхүү сайхан мэдчилгээ хүрлээ ингээд Бац Хүтэй мань бас дэлхийн нийтээр манай радиог сонсож байгаа. Монголчууддаа бүгдэнд нь энэхүү сайхан баяр наадмын мэдчилгээг бас хүргэлээ. Би бас Бац Хүтэй та урт удаа наслахыг хүсэн ерөөё. Ай Монгол радио